Байна уу? Оо, би байна, захирал нь байна. Би үгүй тоглог, хой хой. Энэ. Яас аргагүй л дээ, танихгүй дугаар хэн авах вэ? Ямар хэцүү юм. За яа дээ. Яа дээ үзэж. Илүү нэг дугаар руугаа залгаад үзье дээ. Аа. Байна уу? Аа. Оо, байна, байна, байна. А, би байна. Ой, миний дөө. Ой, байж гараа. Ой, наад утасны чинь эзэн ярьж байна. Сайн байна уу? Утсаа хийцэн байна. Яраа. Оо, за. Хэн бэ? Юу вэ? Дүү юу ах уу одоо? Утсаа хаячихсан хүн байна. Хэцүү байна. А, го. Ой, ганцхан юм. Миний дөө. За, дүү л баг л та. Юу яа? Хамаа алга наад утсыг чи ах нь авах гэсэн юм а. Шагнал юм өгөөд авъя. За. Миний дөө, утсаа битгий тавиарай. Ой, ах нь нэг юм гоё. Ой, юу яач? Ядаж SIM картыг өгч гарга байна уу? Би тэгээ симгүй яах юм чи? Үгүй яал юу гэж байгаа юм бэ? Наадах чинь ахынх нь карт штэ. <laughs> Юу яа? А. За, ахаа тэгвэл юу яа дөө тий мөнгө өгөөд аваа одоо тий удахгүй он гарах гэж байна шинэ жил. Хамаагүй мөнгө өгөөд авъя. Тэгээ. Тий 400 мянган цаас өгөөд авуул ав. 400 мянга. Арай их үгүй юу? Саяхан л алдсан штэ ах нь. Болвол боль. За өгье. За өгье. За, утсаа битгий тавиарай. Битгий хаагаарай миний дөө. Ганцхан юм. Гол нь наад утсан дээр чинь хамаг хэрэгтэй хүмүүсийн утас дугаар байгаа байхгүй юу? Ах нь аа. За тэгээ. Хаана? За, тэгвэл юу яа? Танктай өшөөн дээр. За. Тэгвэл яг гүүр гараад байдаг штэ танктай өшөө. 120 220 мянга. За тэгээ. За, яг тэрний доор. За юу. Хамгийн гол нь чи мөнгөө тавьчаарай. Утсаа тавьчаарай. Би мөнгөө тавилаа. Такка солио хоёлаа. За. Вэ санаа зоволтгүй ах нууд найдвартай. За тэгвэл одоо удахгүй. Ерөөсө 20 30 минутын дараа. Тэгвэл. За тэгээ. За миний хичээгээрэй утсаа битгий унтраагаарай. За. Юу гэж авъя гэнэ. 400 мянган өгөө авъя гэж. За баярлалаа. Ой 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 Ой, манайхаа. ой ой. Миний найз сэтгэл санаа гайгүй үсттэй. Чи одоо. Бас сонсцсон юм уу? Тийм ээ. Найз нь сая сонсоод шууд наашаа ирлээ. Муу юм модуулаатай гэж. Үгүй яах вэ тэгэл өнөөдөр Тийм алдчихлаа. Маа миний найз энэ хэдэн төгрөгийг ном уншуулчаарай. За яах вэ энэ найз нар нэр ямар гоё болсон гэж. Үгүй алдлаа араас нь мөнгө ирлээ. За. За яах вэ тэгэл яах вэ? Ер нь алддаг штэ хүн чинь тийм биз. Тийм ээ. За. Гэхдээ яаж ингэж алдчихна гэж бодох вэ? За тийм ээ. Өнөөдөр харин гэнэт л алдчихлаа ажил гэж бодож байгаа. Одоо тэгээд сэтгэл санаа гайгүй юм? Гайгүй гайгүй, зүгээр найз нь зүгээр. Найз нь харин бүр юу яа? Шинийг авъя гэж бодож байгаа. Юу? Шинийг авд юм. За хүн амьтан муу хэлнэ шүү. Ядаж нэг хэд хоног өнгөрөөгөөрэй. 49 хоногийг ядаж өнгөрөөгөөрэй. Юу 49 гэж юм бэ л дөө. Үгүй тэгээ би яг одоо нүдэн балаа чихэн дүлий явж байгаа юм уу? Чи одоо ухаан санаа чи эрүүл үү? Архины цагаан солио болж байгаа юм шиг үстэй чи. За чи архины цагаан солио гэдэг чи одоо тэр цонх байна. За тэр мод харж гинөө. Тэр модыг хоёр гэж харж байгаа хүн чинь одоо архины цагаан солио шүү дээ. Нэмж харж байгаа хүн чинь. Тэнд чинь ганцхан л мод байна шүү дээ. Өө тийм сүүдрийг харцсан байж тээ. За. За сэтгэлээ барь. Яах вэ тэгэл алдаа л үсттэй энэ чи. Найз нь ер нь чамд үнэнээ хэлье да. Аа. Би бас харж явдаг байсан шүү. Ваа сүртэй тэгэл гуй. Чи найздаа хэлээд гуйгаад авна үсттэй. Найз нь чамд май гэж өгнө шүү дээ чи. Юу яриад байгаа юм бэ? Тэр чинь нэг нэгэндээ ингээд өгөөд буцаагаад аваа болж идэг гэдэг юм уу? Боллгүй яадаг юм бэ найз нөхөд энэ чи. Би чамаас юу ч харамлахгүй. Хамаа л хоёулаа дундаа хэрэглэж байсан ч болно шүү дээ. Чи одоо галзуураагүй үсттэй. Үгүй чи. Чи бид хоёр дундаа хэрэглээд ингээд явж явах юм уу хааш? Үгүй юу нь болохгүй болчиход байгаа юм бэ чи. За чи ингэж ярьж байгаа бол би чамд үнэнээ хэлье мэдөө. За. Би Туулд хайртай байсан шүү. За юу? Би Туулыг харж явдаг байсан шүү. Чи. Ойр дотны хүмүүсийнхаа нүдэнд харагддаг гэсэн. Нүдэнд харагдаад байх юм аа. Энэ яг архины цагаан солио болчихжээ. Аа? Энэ нэг найз чинь бас яагаад байгаа юм? Яасан? За. Чи мэдсэн үү? Тэглээ. Ямар хурдан юм бэ чи? За боёо. Би нэг уурлахгүй шиг тайван чамтай яримаар байна заа юу. За. Хөөх бүр тоохгүй байх шүү дээ тий. Чи зүгээр ингээд л хаячихаж байгаа юм уу? Үгүй хаячихаж байгаа юм чи яах юм бэ? Пүү бурхан минь. Үгүй чи хаяя гэж хаяагүй зүгээр ингээд амьдралын шаардлагаар ингээд тэгэл хаячихлаа шүү дээ чи. За бүх юм ойлгомжтой. Чамаас тэгвэл ганц л юм асууя. Одоо цаашдаа яая гэж бодож байна. тэрийг л хэлчих. Тэгэл болоо. Шинийг авъя. Шинийг авъя. Тий. Өө за. Хаанаас авах нь вэ та? Үнд гадуур зөндөө л байдаг шүү дээ. Зөндөө байдаг аа? Тий. Яг хаанаас авах надад хэлчих. Хаана л тээдэг урдч байж л байгаа шүү дээ. Өө за ойлгомжтой тийм ээ. Та тэгэд авах гэж байгаа мэт дээ. Би бүр чамайг дагуулж аваачаад. Бүр чамаар харуулж байгаад авъя гэж бодож байгаа. Чи сонгоод өгч болно үсттэй. Үгүй Эрдээ би одоо тий чамд сонгож өгөөд авч ирэх үү? Үгүй чи чинь арай вкустэй шүү дээ. Намайг бодвол тийм. Тийм хачин юм дээ заа юу. Гоё юм байна. ингээд чи тэр амьдрал дууслаа. Би үнэхээр тайван баймаар байна шүү. Чи намайг зүгээр тайван байх заа юу. Оо за. Уучлаарай захирлаа та яаж байгаа юм бэ? Мөрөөрөө зүгээр ажиллаа хийж байсан хүнийг нөхрөөс минь салгаа хийчлаа штэ та. Чи юу Би танаас бол нөхрөөс салчлаа. Уучлаарай би ажлаасаа. Үгүй чи юу яри? Энэ нарийн бичиг одоо юу гэж? За боёо. Бүх юм ойлгомжтой заа юу. Юунаас илүү ингэж байдаггүй шүү заа юу. Чи бололтоо. Би чамаас саллаа. Үгүй яаж чадах юм бэ хөөш? Үгүй та нар чи яаж чадах юм бэ? Үгүй утсаа хаяал үсттэй чи. Алдаад л үсттэй утсаа чи. Бүгдээрээ орж ирэх хүн рүү дайрал. За 400 мянга гэсэн тийм ээ. Үгүй энэ ядаж нягтлан ингээ утас танихгүй авахгүй байгаа байхгүй юу? Хүй. Арай нөгөө хүүхдүүд чинь эднэр лөө яриад янз бүрийн юм болгоод байгаа юм биш үсттэй чи аа? Бушуухан тэр залуучуудтай уулз. За байна уу? Ээж би ирсэн шүү. Оо ашгүй миний хүү ирсэн юм уу? Аваа эрт ирлээ шүү дээ. Ээжээ би таныг өнөөдөр баярлуулна заа юу. Ээжигээ баярлуулна. Аваа штэ яаж баярлуулах юм миний хүү? Би заа юу. 400 мянган төгрөг барьж орж ирээ танд маа гэж өгвөл та баярлах уу? 400 мянга. Тий. Баярлахгүй ээж. Яагаад? Гэхдээ чамд ажилгүй чамд ямар юмных нь мөнгө олдох юм 400 мянга битгий хэл 4000 төгрөг ч олдохгүй шүү дээ миний хүү. Ээж нь үнэн хэлсэн үү? Хаах тонгохол байж тийм баг. Ундраа. Ундраа. Миний хүү хоолой нь яачих вэ? Оо хой хой. Ямар уур дуугараад. Ой Ундраа. Оо захирал. Юу захирал? Захирал Чи гэрийнхээ хаяг маягийг жижүүр дээр тавьчих болдгоо юм уу? Хүний нөөц манайх тэнд амьдардаг хэлчих болдгоо юм уу? Тийм ээ. Яаж яваад хүрээ тэр гутлаа тайлцаа. Хайл одоо гуталдаа орж ирвэл гэжтэй чи. Яг гэртээ явж байгаа юм шиг. Аль мөнгө цаасны хэрэг болоод явж байна бушууч үз. За юу мөнгө? Юу мөнгө гэдгийг утсаа хаячихаад явж байна чи. Утсаа хаячихаад хүн мөнгө өгчөө заавал утсаа ав гэдэг юм. Бушууч үз тий. Үгүй захирлаа. Утасны хооронд мөнгө өгөх гээд байгаа юм уу? Тий, мөнгө өгөх гээд байна шүү дээ. Төмс өгч гэж. Юу гэсэн үг тэр хүн чинь мөнгө авъя гэж чинь төмсөөр яах юм? Үгүй та чинь төмс ав гэсэн чинь намайг өнөөдөр бөөн төмс авсан зөндөө төмс байна. Юу гэж би чамайг төмс ав гэж хэлээгүй шүү дээ. Нөгөө хадгалж ирсэн мөнгөөр үү? Тийм бүх мөнгөөрөө ав гэсэн шүү дээ. Би тэгээд аваад бүр ёстой айлын склад гуйж хийгээд амбар гуйж хийгээд Үгүй шүү дээ. Би ерөөсөө төмс ав гэж чам руу яриаг. За больё. Тэр нөгөө нэг түрээсийн мөнгө байгаа үстэй. Байгаа. Үгүй тэр аваад ирээч дээ. Юу энэ уулган чар нягтлантай очи ямар хэцүү юм бэ? Зүгээр л нэг юм асуух бол өөдөөс уулга алдаа. Бушууц үз, бушууц үз. Үгүй би мөнгө гэсэн шүү дээ. Энэ дотор байгаа захирлаа. Банкнд хадгалуулчих болдгоо юм уу чи? Банк чинь захирлаа хэцүү шүү дээ. Ээ, найдвартай хас мас хас гэж хадгалах байсан байхгүй. Банкнд өмнө хадгалуул ямар Бушуу, бушуу, бушуу. За ингэ За. Бушуулаач те. Ямар олон юм боосон юм те. Байж. Байхгүй яах юм. Битгий хүн айлгаад ил дээ. За. За болж. За. За хулгайчаас төрүүлж байгаа байхгүй юу? За чинь ингэж боож. За. За би явах юм аа. За. Айлд орж ирсний хоол идэхгүй юм уу? Хоол идэхгүй. Ямар хоол вэ? Би хучмал байна, төмсний нухаш байна, төмстэй шүл байна, төмсний хуурга байна, төмстэй лавсан байна. Төмс ороогүй хоол байна уу танайд? Байгаа. Ямар? Хуушуур. Төмстэй. Нэг төмснүүд гаргаал нэг төмс ярьсныг нэг сонин нягтлантай. За. Юу хөө би явах юм. Миний оронд чи орлоод байж байгаарай мэдэв үү? Тэгээ би уцтай. Амжин тэгээ. За. За би явлаа. За би явлаа шүү. За яв яв. За. За, миний оронд тэгээд юу яараа ажил төрдөө нэг зохицуулаад байж байгаа мэдэв. Тэгээ захирал. За байж. Байж. Ямар сонин утас ярьсан юм бэ, захирал? Яах вэ дээ утсаа хаячихаад. Байна уу? Байна уу? Ахаа утсаа авах юм уу? Оо, байна. За, би нэг 400 мянган цаас аваад одоо гарлаа. Аа, за, яваад очъё. Яг нөгөө газраа. Танктай хөшөө. Аа, зөв. Танк төгшин дээр уулзах. За тий. За одоо юу? За тэгээ би яваад очъё. Бэлэн шүү. За. За болчихлоо. Явах юм. Уг нь төм согсон бол тийм ээ. Оо, сайн байна. Оо, миний хөө. Захирлаа манай хүүхэд шүү дээ. Том хүүтэй юм биш дээ. За, сайн байна. Сайн байна. Манай захирал. Гарлаа. За тэгээ миний хөө. За, би явах юм. Ахаа та хааш явах вэ? Би хот руу орно. Яасан? Би цуг явчих. Дайгтчих. Машин нь муухай болгоо. За зүгээр. За яах вэ? Яа. Явах минь ээ, явах минь. За. Захирлаа. Баяртай. Өө, тийш. За баярлалаа. За баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Байна уу? Байна уу? Ах нь нөгөө утасны эзэн байна. Миний дөө ах нь мөнгө 400 мянган төгрөгөө яг танктай хөшөөний яг урд талын засан доогуур хийчлээ. За. Чи тэнд мөнгийг аваад утсаа яг тавиарай за юу. За ойлголоо. За тэг тавиарай миний дөө. Аа, чи Ахаа. Чи яаж байгаа юм бэ? Та юу хийж байгаа юм? Юу хийж байгаа юм бэ? Чи. Оо, энэ хараа. Үн чи миний чи юу гэж энэ утас? Миний утас өө. Энэ мөнгө чи миний. Миний юм байхгүй. Юу гэсэн үг юм чи? Өө, чи энэ утсыг олсон юм уу? Тий. Энэ утас миний, энэ мөнгө миний. Чи хоорондоо яриад яваад ирсэн байж тээ. Хамар дороосоо хайх юм аа. Гэрт бас та яриад байсан юм уу? Тий. Нааш тийм га цаана нэг гэж дуугараад байсан. За. За тэгээд за буудлага өгсөн. Утасны хэрэг тэнд холбогдсон. Утасны хэрэг тэнд Би олсон. Би олсон шүү дээ. Олсон. Ашгүй захирлаа би арай хэд цагдаа болж ирлээ шүү дээ. Тэгэхгүй бол захирлын маань утас алга болоод наад хүүхдээ шууд тэр хийх ёстой газар нь хий. Болж. Тэр аав ээжийг нь дуудаж торгоорой. Болж. За. Юу ясаа утсаа олж явсан. Тэр утсыг олсон залуу мөнгө нэхээд байсан залуу таны хүү байсан байх. Яа. Захирлаа. Яана захирлаа би өмгөөлөгч авъя.